Зан залуусаа, бид руугийн бичлэгээр энэ жилийн наадмын хамгийн сонирхолтой хөгжилт мөн сэтгэл хөдлөсөн 9 үйл явдлын талаар хүргэхээр бэлтгэлээ. Бидний удаагийн бичлэгээ TalkTalk English төвтэй хавдрын хүргэж байна. Хэрвээ та хурдан хугацаанд англиар чөлөөтэй ярьж сурахыг хүсвэл TalkTalk English төвийг зориорой. Та бүхэн тун гайхалтай мөчүүдийг үзэн бидэнтэй хамт уураа. Наадам эхлэхээс өмнө олон анхаарлыг татсан нэгэн зүйл бол сэтгүүлч Лодо Самбо улсын наадамд байрлаж, мөн манай улсад ажиллаж амьдарч буй Америк профессор байрлсан билээ. Лодо Самбогийн хувьд 1 минут 20 секунд, харин Америк профессорын хувьд 1 минут орчмын хугацаанд өвдөг шороджээ. Америк профессорын хувьд хүүхэд байхасаа улам холбиг тулаан болон чөлөөт бүхөр хичээллэж эхлэн 2019 оны хүртэл хичээлсэн байна. Тэрээр 2019 он Монгол улсад аяллаар ирэх үед Монгол улс тэр дундаа Монгол бүх ихээхэн таалагдсан гэдэг. Энэхүү профессор Грасефо Монгол улсад багшлах боломжийг олж манай улсад амьдарсан цагаасаа эхлэн Монгол бүхий сонирхон судалсан байна. Эцсийн тэрээр Булган аймгийн Бууд сумын наадамд зодгосон энэ байв. Түүний хэлснээр бол дэлхийн ихэнх улс орнуудад тухайн улсынхан спортоор хичээллэж үзэхэд өөрсдийн спортоо харамлан дургүйцдэг бол Монголын ард түмэн харин ч эсэргээрээ маш уриалгахан хүлээн авсан гэжээ. Харин сэтгүүлч Лодо Самбогийн хувьд тэрээр 10 жилээ бүхий сургуульд төгссөн бөгөөд барилгын өмнөх ярилцлагадаа Монгол бүхөр барилгын хүнд хэцүүг дурдаж унлахгүйгээр 5 минут хэсэг зорилгыг л тавьж байгаагаач хэлсэн байна. Монгол эр хүний хувь наадамдаа зодглож үзнэ гэдэг үнэхээр сайхан зүйл билээ. Монгол эр хүн болгонд улсын наадамдаа зодглох эрх болон хүсэл байдаг. Мөн нөгөө талаар энэ бол маш их зөрөг билээ. Цаашлаад энэ жил барилдсан бусад сонирхолтой хүмүүс гэвэл хэдийн зодог тайсан Ахмад Бөхчүүд хүртэл барилдсан билээ. Ингээд бодохоор Монгол бөхчүүд хэдэн удаа зодог тайлдаг вэ хэмээх сонирхолтой асуулт гарч ирж байв. Бүр цаашлаад 1-ийн 5-аанд унсан бүх 2-ийн 5-аанд дахин барилдсан гээд ер нь унсанч байсан барилдаад байж болдог гэх сонирхолтой ойлголтч мөн гарч ирж байв. Дараагийн бичлэг бол Овс аймгийн Давс цумын залуу бүх нутгийнхаа наадамд аймгийн начинг давж төрүүлж байгаа үе байв. Энэхүү бичлэг үзүр төрөнд барилдаж буй хоёр бүх бол аймгийн начин Ууган Баяр болон мөн 17 настай залуу бүх Дэв цогт нар байжээ. Бичлэгийн сайтар харуул аймгийн начин маань аргагүй хүчээр ихтэй учраас илүрхэж явсан боловч төсөл хэсэгт залуу бүх Дэв цогт маш хурднаар самбаачлан давж байгаа харагдана. Мэдээж үндсэн үйл явдал нь төрүүлж байгаа бүх боловч бараг бүхчүүдээс илүү анхаарал татсан гол хүн нь залуу бүхийн засуул байв. Засуулыг харуул бараг л өөрөө төрүүлсэн юм шиг баярлан дэвцэж байсан нь үзэгчдийн хайр хүндэтгэлийг хүргээд авсан байна. Дараагийн сэтэл хөдлөсөн зүйл бол Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотын захиргаа 7 сарын 11-ний өдөр Монгол улсын үндэсний их баяр наадмыг тохиолдуулсан Монгол улсын далбан өнгөөр хотынхоо захиргааг гэрэлтүүлжээ. Дараагийн сэтэл хөдлөсөн мөч бол үнэхээр огшоосон мөч бөгөөд Монгол түмний их авраг орлогийн баян мөнхгүй төрийн наадамдаа цолоо дуудуулан зодог тайсан явдал байв. Баян мөнх аврах бол Монгол бүхийн түүхэнд үргэлж дуурсагдах босоо аврах бөгөөд Монгол түмний хамгийн их бахархал төрүүлсэн бүхчүүдийн нэг билээ. Юутайч ийм сайхан бичлэгийг үзэхэд зүрх дүүрээд нулимс гарах шахмас сэтгэл төрж байв. Мэдээч наадмын хамгийн оргил хэсэг бол их баяр наадмын үндэсний бүхийн барилдаанд Ховт аймгийн Буйнд сумын харьяад улсын харцаг хангай ара тавн төрүүлж улсын аврах зал хүртсэн билээ. Инснэр хангай авраг Монгол улсын 25 дахь аврах болж мөн Ховт нутгийн анхны улсын аврах мөн Ховт нутгаас 82 жилийн дараа төрж буй төрийн их баяр наадмын төрөв бүх болсон байв. Мөн түнчлээ хангай авраг олныг гайхшруулсан зүйл бол төрөв бүхийн шагналаа Монголын ирээдүй болсон бяцхан үрсэд зориулсан их үйлс байв. Тухайлбал хангай авраг ардын үсгэлийн 100-101 жилийн тэгшөөн баяр наадмаар төрүүлсний төлөө Toyota Sales Mongolia компаниас хүлээн авсан Land 300 машина их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн засрыг хийх үйлсэд хандивлжээ. Хангай авраг Land 300 маркийн машин хэрэггүй. Би энэ машиныг зарад эмнэлэгт хэрэгтэй өрөөг нь тогтуулж өгнө хэмээн хэлсэн байна. Тус төвийн хүүхдийн амлалтаараа өдөртөө 1,000-1,400 хүүхэд 4,000-5,000 эцэг их үйлчлүүлдэг байна. Тэгэхүү амлалтаараа тусламж үйлчлэгээ авахд зай талбай, хүлээлгийн суудал багтаан улмаас маш их бухимдал гардаг гэжээ. Харин хангай аврагын буйнаар энэ засрыг хийснээр хүлээлгийн танхим болон сайхан орчинтой болох боломж бүрдэж байгаа гэжээ.
Эдүүгээ хангаа аврагын энхүү гайхалтай үйлдэл хэдийнэ зодог тайсан хуучин аврагуудад маш том үлгэр жишээ болж байгаа билээ. Эцсийн олонний сэтгэлд ихээр үлдсэн бүх бол улсынхаа наадмын 95 арслан цол хүртсэн залуу арслан Орхон Баяр байв. Эдүүгээ охид бүсгүйчүүдийн краш болоод байгаа тэрээр 1998 оны 7 сарын 1-нд төрсэн бөгөөд 19 настайдаа аймгийн арслан, 20 настайдаа аймгийн наадамдаа хоёрдахь төрүүлж аймгийн хурц арслан, 21 настайдаа улсын начин, 22 настайдаа улсын начин цолоо баталж, 23 насндаа улсын харцаг, энэ жил буюу 24 насндаа улсын арслан цол хүртэж байна. Жил ирэх бүр амжилттай ахиулж яваа шинхэн арсландаа цагийг эзэлсэн их аврах болох ёроолыг үргэв. Орхон Баяр арслангийн бүх барилдаануудыг харуул. Аймгийн арслан Алтан Цоожоор 4 давж, аймгийн арслан Бадамгарвар 5 давж, аймгийн арслан Цэдэн Цэнхлэр 6 давж, улсын арслан Содмонд Оржоор 7 давж, улсын харцаг Батүлзэгөөр 8 давж, Баян аврах Батзуураар 9 давн үзүүрлэж, Монгол улсын арслан цол хүртсэн байна. Бидний удаагийн бичлэгээ TokTok English төвтэй хамтран хүргэж байна. Хэрвээ та хурдан хугацаанд англиар чөлөөтэй ярьж сурахыг хүсвэл TokTok English төвийг зориорой. Бидний бичсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ та манай YouTube сувгийн шинхэн үзэгч бол манай YouTube сувгийн subscribe болон хажуудлын хонх дээр дарахаа бидгийн мартаарай. Эксэр та бүхэн манай бичлэгийг цагаалгүй хүлээн авч үзэх боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. Анхаарлаасанд баярлалаа.